За, цэд гарахаар юм шиг байна. 30000 гарч байна. 30000-д таарлаа нэг авиасаа үзүүлж байна. Тийм үү? Энэ анигаар ярьчих юм ба. Дүүн сайхан дуулаа л өгдөг. Дүүд над мөнгө гэд. Яг өмнөл. Тэгээ зүгээр боочлох юм. Тэгээ зүгээр юм уу? За, дууллаа шүү. За, дууллаа. Сүүний өнөр гэж. Аа, яг түр ач би дуулж байна. Дүүрэ ха. За. Өнгөрэй байх. За. Зүгээр. За сайхан байна ха. За байна. За. Йоо, за Мэтүү рекордс юм аа, энэ сэтгэл хөдлөлийн дараагийн дугаарын спонсороор олуулсан мөрөдө тоглоом болон бооцооны сайт OneXBet хамтран ажиллаж байна. Шинэ нэрлэгчд Мэтүү гэсэн промо код ашиглан 100% урамшуулал авах боломжтой ба OneXBet сайт дээр та өөрийн дуртай бүх төрлийн спорт, e-sport дээр бооцоо тавих, мөн arcade, casino зэрэг тоглоомуудыг тоглож мөнгөө өсгөх боломжтой. Жишээлбэл Crash гэдэг энэ тоглоом пуужин хөөргөө дэлбэрхээс өмнө хідэн тоо хүртэл дараа тэр тоогоороо мөнгөө үржүүлнэ. Хэрвээ пуужин дэлбэрчих юм бол мөнгөө бас алдах боломжтой гэх мэт зөндөө тоглоомтой байгаа. Мөрөдөд тоглох бооцоо тавих нас нь 18 наснаас дээш ба та бүхэн хариуцлагатай өөрийн эрсдлээ тооцоолж тоглоорой. За одоо бишлүү шээ. Эй, заа нинджи сэтгэлийн дараагийн дугаар эхэлж байна. Тэгээ бишлүү тоглоо одоо мөнгө аваад гарах гэж бэлэн болж байна. Тэгээ өнөөдөр хөдөллөө чи сунаа. Тэгээ одоо удахгүй болцгаа. Тийм ба хараяг та нэг бицэг чимшиглсэн гэж. Өнгөрө томьёо хэлээдөө. За хэд болох юм бэ? За миний хүүхдөд 5 мянга. Энэ ажил ууч тий. Амийн ихтэй байгаа. Аа 100 мянга үү. Үу ямар хөөрхий. Яа. Зүгээр зүгээр ихч. Зүгээр зүгээр өгч аа. Гүү гүү төрсөн өдөр мэддэг биш ихч. Зүгээр л өгч аа. Пар идэж үү. Гүү гүү пар юм аа. За баяртай. За. Сайхан мэд цагаараа. За. Хүүхдээ зорчтой. Өнөөдөр ч бас хайлан өмлж байгаа юм шүү дээ. Миний сүүлийн хөдөлгөөн хэлээс хоёр хүүхд одоо чихэрний хэлэн гэж гээд. Хүүхдүүд аюу хаалганыудад чихэрний хэлэн гэж одоо харьцаа нэг жоохон чихэрээ бол ордог. Одоо ч юу юм айл алганы хаалган бол мэддэг үлчилж шүү дээ. Тийм байлээ. Өгсөн залуугаас бүгд хайлан өмлөх болсон шүү дээ. Энд чи боцтой. Айд болчихно. Яг тоомсоо. Зах 100 гүй. Хүүхдүүдэд чихэр авч өгөх. 100 гүй яа. Хүүхдүүдэд чихэр авах. Болох юм уу? Болно болно. Яг бол гайхаад байна шүү. Гайхаад нөө. Тү гайх хэрэг байхгүй яа. Хүүхдүүдэд чихэр авах. За хайрлаа. Бас гоё зүйл. За. За. Хайртай. Хайртай. За 13 авч. Эхэнд бүл өн өдөрт хийдик болох байх. Баярлалаа. Зүү юм уу? Зүү зүү. Түр 100 гүй. За. Баярлалаа. За. Баярлалаа. За. Йоо. Лаа. Ачаа. Үуч. Улаан Батөр ш бодлооч. Зүгээр л таунд юм. 2500. Тогч. Бог.
зүгээр яа зөөх чи. Яч зүгээр. Сайн байна. За. Сайн юм байна. За зөв хэлээ. Ахна нэг. Баярлалаа. Харин кинос ламаа дуучилхий дайны 63.9 сая доллар. Замаа. Тобо. Тобо. Яаж шарчаа. Нэрэ нэрэ. Аасаа мэн ахаа. 650. Шингээд орчдөө. За, цэд гарахаар юм шиг байна. 30000 гарчинда. 30000-д таарлаа нэг авиасаа үзүүлчихсэн. Тийм үү? Би баньны ярьчих юм байна. Дүүн сайхан дуулаа л юм гэдэг хөө. Дүүд нь одоо мөнгө гэдэг. Яг үнэнэл. Тэгээ зүгээр боочлох юм. Тэгээд зүгээр юм уу? Тийм. За, дууллаа шүү. За, дууллаа. За, оошо. Сүүний өнөр гэж. Аа, яг түр ачи би дуулсаа. За, за, маха баярлаа. Ийм хүн хэрэггүй. Зүгээр яха. Нэр яха. За, өнөөдөр баярлалаа. За, зүгээр. За, сайхан байна ха. За, баярлалаа. Сансар орчтой. Ингээл болчихсон. Бид болчих. 6. Маа, 100000. Я. Асан мал төртлөөр. Сан мал төртлөөр үү? Тэ. Ой, ингэж бичдэг. Бид бол ч юм. За, маа 100. Аа, яаж таа. 100. Ноо яаж таа.